Нийтийн тээврийн үйлчилгээний зарлалын санхүүжилтэнд сууснаар жолоочийн 1 цагийн хөдөлмөрийн хөлсийг 6300 төгрөгөөр тооцдог байна. За энэ үнэлгээгээр хамгийн сайн гүйцэтгэгдтэй жолооч гэхдээ л сард сая гаруй төгрөний цалин авч байна. За иймээс жолооч нар уул уурхайн салбар руу олноороо явахаар болсон байна. Тэгээ уул уурхай одоо хиллийн тээврэлт хийж байгаа холбоотойгоор тэнд одоо цалин өс нэлээд өндөр үнэлэмжтэй байгаа шалтгаалаад нийтийн тээврт ажиллаж байгаа жолооч нар бол одоо тухайн салбар руу нэлээд явж байна. Мөнөөсөө шилтгаалаад нийтийн тээврийн үйлчилгээний жолоочнууд бол жолоочийн хөвсөлт бол нэлээд ороод байна. Хамгийн нэлийн сан гүйцэтгэлтэй хөлөхөд 1 сая гаруй төгрөний хилцээл авч яана л гэсэн үг. Энэ нь өөрөө одоогийн нөхцөл байдалд бол харж жоохон харцсан бага болоод байгаа учраас жолооч нар нөгөө өөр бусад салбар руу нэлийн төлөвөө яваад байна л гэсэн үг. Мөн иргэдийн зүгээс автобусны жолооч нартай холбоотой санал гомдол маш их ирдэг байна. За тодорхой бол хөдөлгөөнд оролцохдоо гинэ тоормолцдог, эргэлт хийсэн зэргээс олж хүн бэртэж гимтэх, жолоо ирж байхдаа утсаар ярих, тамхи татах зэрэг гомдлууд иргэдээс ирдэг байна. За хүний бие тэрвээ хүмүүс хүнд өтер гимтэл учруулсан бол цагдаагийн байгууллага руу шилжүүлдэг хэрэглэн дөө. За бусдаараа нийт тээврийн үйлчлэгээ толгой зөрчлүүдийг бол автоэрийн хэлтэд улсын бэцэг чанар шийдвэрлэдэг. За унч бертсэн хил хамаар одоо дурмжилсан ч гэдгийг зөөс сарцсан гомдлууд нэлээд ирж байгаа л. Энэ болгон дээр бол одоо тухайн зөрчлийг шалган шийдвэрлээд жолоочийн буруутай үйлдэл хэрвээ тогтоогдвол нэгдүгээр тариуцлага тооцно. Хоёрдугаар тухайн жолоочийг тодорхой хугацаагаар сургалтан суулгана. За энэ үүний дараагаар нийтийн тээврийн үйлчилгээнд ажилуулж байгаа. За тэгээд нийтийн тээврийн үйлчилгээнд түрүүн ярьсан жолоочийн хөмсдөл бий болж байгаа гэдэгтэй шалтгаалаад удаан ажиллаж байгаа жолооч нар одоо ер нь харьцангуй багассаад байна. Жолооч нар маш их сэлгэлт хийгээд байна гэсэн үг л дээ. Ихэнх ажиллаж байгаа жолооч нар маань одоо уул уурхайч гэдэг юм те. Хил дүнсэн тэр тээвэрлэлт рүү яваад байдаг. Шинэ залуу хүмүүс орж ирнэ. Энэ болгон дээр ч нөгөө нийтийн тээврийн үйлчилгээний туршлага татдал гэдэг зүйл нь том баг болоод байгаа. Энэ болгон дээр ихтэй бид асралтгүй ажилласаар л байна. Сүүлийн үед нийтийн тээврийн салбарт удаан ажиллаж байгаа жолооч их цөөрсөн байна. За жолооч нарын сэтгэлд их байгаагаас туршлага суусан жолооч дутмаг байгаа юм а. За энэ бүхнээс үүдэн алдаа дутагдал гарах нь ихссэн байна.